Үзэгчтэй өнөөдрийн мэндийг хүргэе. Орон нутгад болж буй үйл явдлыг цаг алдалгүй хурдан шуурхаа хүргэдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Мөрөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэдэх Хяналтын хороо аймгийн либерал эмэгтэйчүүдийн оюуны сантай хамтран орон нутгийн хөгжлийн сангаар хийгдэх ажилд монитор хяналт тавих чиглэлийн хүрээнд ажиллаж байгаа юм байна. Энэ хүрээнд авилахгүй нийгмийн төлөө иргэдийн оролцоо хилцүүлгийг зохион байгуулсан юм а. Орон нутгийн хөгжлийн санд байгаа төсөв хөрөнгөөр за Мөрөн хотын өнг үзэмжийг сайжруулах бүтээн байгуулах чиглэлээр нийлээд ажлыг гүйцэтгэж байгаа юм байна. Өнгөрсөн 4 сарын ажлын гүйцэтгэлээр харахад гудамжны гэрэлтүүлгийн ажлыг дуусгах, зарим сургуулийн спорт заалны шинэчлэл, Мөрөн сумын богино холболтын хатуу хучалтай замын ажил гэх мэт ажлуудад за нийлээд хөрөнгийн төсөв зарцуулагдаж байгааг харж болохоор байна. Тэгвэл энэ талаар хяналт мониторинг хийж байгаа талаар тэгэхээр Мөрөн сумын 10 11 13 14 дугаар багууд дээр бас 2000 гаруй сонд бол одоо гэрэлтүүлгийн бүрэн ажил хийгдэж үндсэндээ төслийн хэрэгжилтийн хугацаа бол 19 оны 4 сарын 5-наас 7 сарын 5-ны хооронд одоо хэрэгж дуусна гэсэн одоо төслийн гэрээний нөхцөл байгаа. За энэ хүн нөхцөлийн дагуу бид хүмүүс бас явцын одоо хяналт мөн хяналт тавих хэрэгийг одоо бид хүмүүс бас бүрэлдэхүүн хүрээнд одоо хэрэгжүүлж чинь ажиллаж байгаа. За энэ хүн ажлыг хийхдээ одоо бас 3-4 компани оролцсон байсан. Энэ дөр Улаанбаатар хотын одоо 3 компани, Хөсгөл аймгийн 1 компанид оролцсон. За энэ дөр бол зөвхөн одоо санхүүжилтийн хувьд ярих юм бол одоо 50% шилжүүлээ авцсан ч байдаг юм уу те. Тэгсэн мөртлөө одоо ажил нь эхлэегүй, ажлын явц нь одоо харагдахгүйгээр одоо иймэрхүү асуудал бас гарч ирсэн л те. Тэн дээр бол хүн 11-р баг дээр хийгдэж байгаа ханхос ханхий гэсэн компани бол тодорхой хэмжээ 60% бол ажил нь хийгдэд. А мөн одоо 13 10 14-р багуудын одоо гэрлүүлгийн ажил өнөөдрийн байдлаар бол хийгдэг байнгээ явж байгаа. Тэгэхээр Мөрөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, иргэдийн хурлын төлөөлөгч нь бол иргэдийн дуу хоолой болсон, иргэдийн одоо хүсэлт гомдлыг бас тодорхой хэмжээгээр төрдөн хөргөх ийм төлөөллийн байгуулга байгаа. Тэгээд эннийхээ хүрээнд бид хүмүүс бас хяналтаа тавиад тодорхой хэмжээгээр шаардлага хүрүүлээд яг ингээд ажиллаж байна. Тэгээд орон нутгийн хөгжлийн сангийн одоо ажил гүйцэтгэлийг ажлыг бол бид хүн хийхдээ мэдээж багийн иргэдийн хурлаар ингээд одоо ирэмблж оруулдаг. Жийл болгон багийн иргэдийн хурлаараа одоо санал авдаг. За мөн удахгүй бас энэ 27-наас ахуулаад 5 сарын 27-наас ахуулаад одоо бас багийн иргэдийн хурлыг зохион байгуулаад бас орон нутгийн хөгжлийн сангийн одоо саналуудыг бас ирэмблж ингээд авахараас бэлдэж байна. Тэгээд энэ хүү ер нь хийгдэж байгаа ажлыг гүйцэтгэж байгаа хугацаанд нь сайн хяналт тавьж байх нь чухал гэдгийг хэлж байна. Учир нь анх хийхдээ сайн хийж байж урт хугацаанд ашиглах учраас хяналт үнэлгээг ажил явагдаж байх хугацаанд сайн тавьж ажиллахыг зорж байгаа талаар хэлж байна. За манай либерал эмэгтэйчүүдийн оюуны сангаас Азийн сангийн дэмжлэгтэйгээр Мөрөн сумын нутаг дэвсгэртээр шүний одоо гэрэлтүүлэг, гудамжны гэрэлтүүлгийн ажил дээр орон нутгийн хөгжлийн сангаас хэрэгжиж байгаа 1.8 тэрбум төгрөний хөрөнгө оруулалттай ажиллар хөндлөнгийн одоо мониторингийн ажлыг эхлүүлэлт явуулж байгаа. За ер нь манай либерал эмэгтэйчүүдийн оюуны сан буюу одоо иргэний нийгмийн байгууллага маань тухайн одоо орон нутгийн бүтээн байгуулалтад иргэдэд одоо мэдээллийг цаг тухайд нь нээлттэйгээр хүргэх, мөн одоо иргэдийг төрийн одоо тодорхой хэмжээний үйл ажиллагаанд одоо идэвхтэй оролцуулах энэ одоо чиглэлийн бас гүр болж ажилтгийн хувьд өнөөдөр ер нь орон нутгад хэрэгжиж байгаа энэ хөрөнгө оруулалтуудыг мэдээллийг цаг тухайд нэргэдэд хүрэх ийм зорилгоор одоо бас энэхүү төсөл маань нэгдүгээр хэрэгжиж байгаа. За хоёрдугаар талаад ирэхээр ер нь хөрөнгө оруулалтын маань гүйцэтгэлийн одоо төгсгэлийн явцад бид нар хөндлөнгийн мониторинг хийхээс илүүтэйгээр хөрөнгө оруулалтын ажил эхлэхэд эхлэлтийнх нь одоо үйл ажиллагаанаас эхлээд явцын дунд энэ хөндлөнгийн мониторинг одоо үнэлгээг одоо хийх нь бол илүү ач тустай ачаалалттай гэж үүднэс энэ хөө одоо бас төслийг одоо хэрэгжүүлээд явж байна. За тэгээ өнөөдөр манайх бас энэ төслийн хүрээнд одоо орон нутгад хэрэгжиж байгаа энэ гэрэлтүүлгийн гудамжны одоо гэрэлтүүлгийн ажлын үйл явц энэ 10 11 12 10 11 13 14 дугаар багууд дээр бол одоо орон нутгийн хөгжлийн сангаас 1.8 тэрбум төгрөг төсөвлөгдөөд ингээд ажил нь бол 4 сарын 5-наас ингээд эхэлсэн байна. За тэгээ энэ ажлын үйл явцын одоо гүйцэтгэлийн явцад энэ одоо дөрвөн компани одоо ажил нь ингээд эхэлсэн. За энэ дөрвөн компани ажил дээр бол одоо хөдөлгөөнг мониторингийг Мөрөн сум иргэдийн хурлын хуралтай одоо хамтраад мөн хурлын дэргэд байгуулагдсан хяналтын хороотойд ингээд хамтраад бас энэ ажлаа одоо эхлээд явж байна. За энэ хүрээнд Мөрөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, төрийн өмчит газар, Мөрөн сумын засаг даргын тамгын газар болон иргэний нийгмийн байгууллагууд мөн иргэдийн оролцоотой хилцүүлэг уулзалтыг хийлээ. Ингэснээр орон нутгийн хөгжлийн сангийн төсөөр хийгдэж байгаа ажлууд дээр хяналт мониторингийг чанартай зөв хийнэ гэдгийг хэлж байна. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийг сонгож үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе.
Иргэдэд зам тээврийн ослоос урсалсан сэргийлэх замын хөдөлгөөний журмыг сурчлан таниулах мэдээлэл өгөх зорилгоор аймгийн замын цагдаагийн таскаас нээлттэй хаалганы өдрлөгийг зохион байгууллаа. Энэ өдрлөгийн хүрээнд иргэдийн сонирхсан асуултанд хариулж мэдээллийг өгч ажилласан байна. Сүүлийн жилүүдэд иргэдийн дунд машины хэрэглээ ихсэн, үүнийгээ дагаад зам тээврийн осол ихээр гарч, эрдэнэт хүний амь нас эндэж, эрүүл мэндээр хохирсан асуудлууд нэмэгдсэн гэдгийг хэлж байна. Тиймээс иргэдэд энэ чиглэлийн мэдлэг мэдээлэл өгөхөөр тасралтгүй ажилд байгааг хэллээ. Нөгөө талаар замын хөдөлгөөний дүрэн батлагсны 94 жилийн ой хүрээнд ажлуудыг зохион байгуулж байгаа талаар ярьлаа. За 2018 оны 11 сарын 1-ний өдрөөс бас Монгол улсын замын хөдөлгөөний дүрэм шинжилгэгдэн батлагдаж одоо бид нэр мөрдөж эхлээд үндсэндээ хагас жил өнгөрч байна. Тэгэхээр яг энэ дүрэмтэй холбогдуулж бас бид нар Хөвсгөл аймгийнхаа иргэдэд бас зам тээвэр ослоос урсан сэргийлэх иргэдэд бас мэдээлэл өгөх. За бид нар бас жолооны үнэлтний лавлгаа, за үнэлтний материал, шинэ үнэлт хэвлэгдэж эхэлсэн энэтэй ойлбол бас тодорхой хэмжээнд бас мэдлэг өгөх. За иргэдэд үйлчлэх энэ ажлыг бас бид нар зохион байгуулж байна. А үнтэй уялдуулаад бас жолооч иргэд маань бас одоо яг бид нар нилээдгүй ирж үйлчлүүлж байна. Энтэй уялдуулаад бас хэлэхэд бас жолооч иргэд маань бас замын хөдөлгөөний дүрмийг ягшл биелүүлдэг, ослын иргэс урсан сэргийлдэг, өөрсдөө аюулгүй оролцох дадал хэвшлиг бас үр хүүхдүүддээ олгодог байхыг бас бид бүгд маань бас тодорхой хугацаанд бас нилээ мэдээл өгж ажилладаг. Одоо улсын хэмжээнд бяцхан зорчигч гэсэн аян бас ингээд жил бүр эхэлдэг байгаа. За энэ жил улсын хэмжээнд 2 дахь жилдээ бас зохион байгуулахдаар бид нэг бэлтгэл ажлыг зохион байгуулад ажиллаж байна. Иргэдийн ихээр төвлөрдөг зах дотор уг арга хэмжээг зохион байгуулснараа олон хүнд мэдээлэл хүргэхийг зорьсон гэдгийг хэлж байна. Иргэдийн дунд ямар асуудлууд тулгамдж байгаа талаар инхүү хэллээ. За иргэд маань ер нь жолооны өмлөхтэй холбоотой асуудал их асууж байна. Жишээлбэл одоо өмлөхний хугацаа дууссан болвол одоо хэрхэн материал, ямар материал бүтрүүлэх вэ, яах вэ? Мөн одоо өмлөхний хайж өргөдүүлсэн тохиолдолд бас одоо яаж буцааж авах вэ гэж мэтлэн одоо тийм одоо ийм санал хүсэлт гаргах зэрэгт бол нэлээм байна. Жолооч нарт ер нь замын хөдөлгөөний дүрэм бол маш чухал байдаг. Тэгэхээр замын хөдөлгөөний дүрэм зөрчиж одоо тий одоо нөгөө оноогоо асуулж оноо дууссан иргэд бас одоо оноогоо яаж хэрхэн зэргээх вэ гэж одоо ирж байна. Тэгэхээр одоо жолооч нартаа ирэхэд бол тий замын хөдөлгөөний дүрмөө чанд мөрдөж одоо хөдөлгөөнд оролцох нь чухал байна. 1925 оны 5 дугаар сарын 22-ны өдөр Монгол улс анх удаага замын хөдөлгөөний дүрэм батлан бүх нийтээрээ дагаж мөрдөж ирсэн түүхтэй юм байна. Энэ өдөрт зориулан энэхүү ажлыг зохион байгуулж газар дээр нь зөвлөгөө мэдээлэл өгч ажилласан байна. Аймгийн замын цагдаагийн тасгаас иргэдтэй замын хөдөлгөөнд оролцохдоо анхаарал болгоомжтой дүрэм журмаа сахин биелүүлж байхыг анхааруулж байна. Монгол улсад банкны салбар үүсч хөгжсөний 95 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх банкны түүхэн хөгжил бүтээгдэхүүн үйлчилгээг сурчлан таниулах зорилгоор банкэр 95 гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулах гэж байна. Энэ талаар мэдээллийг одоо та хүнтэй хүргэе. Тэртээ 1924 онд бүгд найрамдах Монгол Ард Улс Зөвлөлт холбоот улс хоёр талаас тэгш хувь нийлүүлсэн худалдаа аж үйлдвэрийн банкыг байгуулсан түүхтэй юм байна. Энэ цаг үеэс Монголын банкны салбар үүсч хөгжсөн түүхэн оныг тоолдог байна. Энэ жил 95 жилийн ой тохиож байгаа учраас өргөн хүрээнд олон ажил хийхээр төлөвлөж байгааг хэлж байна. 1 сарын 22-нд бол Монгол банкны ерөнхийлөгч Эвлийн Багурлаа хийж за бүх арилжааны банкуд маань энэ банкыг сурчлан таниулах банкныхаа үүхтүүгийг тайлбар таниулах талаар аян зохион байгуулж ажиллаж байгаа. За энэ аяны нээлтэгч гэсэн бид нар Хөвсгөл аймгийнхаа хэмжээнд зохион байгуулж явуулсан. Энэ аян бол одоо үргэлжилж байна. За энэ аяныхаа хүрээнд ойн хүрээндээ бид нар өнөөдөр буюу одоо 6 сарын 24-25-ны өдрүүдэд Хөвсгөл аймагт арилжааны банк Монгол банкны хамтарсан нээлттэй хаалганы өдөр зохион байгуулах гэж байгаа. За ингээд Хөвсгөл аймгийнхаа банкуд маань энэ 5 сарын 24-25-нд бол нээлттэй одоо өдрлөг зохион байгуулах гэж байна. За энэ өдрлөг маань бол Мөрөн сумын Корнер спорт зааланд зохион байгуулагдах юм. Соёож төвийн ардалд. За энэ өдрлөгийн маань хүрээнд бид нар бас бүх одоо Хөвсгөл аймгийн хэмжээний аж ахуй нэгж байгууллагуудын дунд
гарам өмгийн тэмцэн зохион байгуулахаар ингэж зарлагдсан. Зар нь бол явчихсан байж байгаа. Тэгээд одоо энэ өдрлгүүд маань энэ болох учраас одоо 4-5 дахь өдөр мөрөнсөмийнхаа бүх ард иргэдийг бас энэ өдрлгийн ажиллагаанд маань өргөн дэлгэр оролцож банкны түүхэн өгөгжлийн болон банкны бүтээгдэхүүн үйлчилгээний талаар нийлээд тодорхой одоо мэдээллүүдийг авах ийм сайхан боломж бүрдэх юм аа. Энэ дээр одоо бүх ард иргэдэд бас өргөнөөр оролцохыг хүсэж байна. За энэ өдрлгийн үеэр одоо манай арилжааны дөрвөн банк орно. За дөрвөн банктай холбогдлолтой боёо. Асууж давлах, за Монгол банкнаас болоод одоо зээлийн мэдээллийн санд орсон зээлийн мэдээллийг авч болж байна. За мөн одоо банкудаас мэдж судлах, асууж давлах иймэрхүү одоо өргөн одоо мэдээллүүдийг авах боломж бүрдэх юм аа. Тэмцээн энэ сарын 24-25-ны өдрүүдэд Мөрөнсөм, Соёлч төвийн ард байрлах Corner Stone спорт зааланд болох юм байна. Тэмцээнд аймгийн хэмжээндх албан байгууллага аж ахуйн нэгжүүд хамрагдахаар болсон. Тэмцээний техникийн зөвлөгөө 5-р сарын 23-ны 17 цагт Монгол банкны байранд болно гэлээ. Дараагийн мэдээ. Өнөөдөр аймгийн хэмжээндх ерөнхий боловсролын сургуулиудын төгсөх ангийн хүүхдүүд Эрдмийн баяраа хийж байна. Энэ жилийн онцлог нь хүүхдүүд сурсан мэдснээ эцэгийнх сургууль хүмүүжүүлэгчтэй тайлгансан байдлаар баяраа тэмдэглэж байгаа юм байна. Нутгийн аварга сургуулийн сурагчид ч гэсэн энэ байдлаар хонхны баяраа тэмдэглэж байгааг онцолж байна. Нутгийн аварга сургуульд энэ хичээлийн жилд амжилт бүтээлээр дүүрэн байсан талаар ярьж байна. Нөгөө талаар 12 дугаар ангид төгсөж амьдралын их талаад хөл тавьж байгаа ирээдүйн хөдөлмөрч боловсралтай зөв иргэдийн хувьд 12 жилээр төгсөж байгаа үйл явдал амьдралын хамгийн дурсамжтай үе гэдгийг хэлж байна. Нутгийн аварга сургуулийн 12 ангид төгсөж Өнөөдөр 12 юу мөнгө анхны баяраа хийж байгаа нийт сурагчдаа нийт 12-ийнхэнтэй ба нутгийн аварга дисциплийн сургуулийн 12-ийн сурагч үлдээд байна. За тэгвэл мөнгө анхны баяр болж байна. Бүх төгсөгчдөө 5-12-ийнхэн бас баярын мэдээлэл яа өнөөдөр сайхан байна. Ирсэн шиг их хөндлөлтөө ашиг сургуулийн аварга байна. Энэ та бүхэндээ энэ өдрийн амар амгалан гэдэг За бүх мөнгө хоёрын хонхны баяр хийж байгаа бүх хүмүүстээ баярын мэнд төргий. Тэгээд өнөөдөр маш сайхан байна. Тэгээд бүх хүмүүстээ амжилт хүсье. Амжилт гэвэл биологи олимпиадаар нөх хүрэл медаль авсан. Тэгээд нөгөө галт мөнхтө онц сурлагын медаль авсан. Тэгээд даамны медаль авсан байгаа. За өнөөдөр их сайхан өдөр болж байна. Хүүхдийн Эрдмийн баяр төгсөгчдийн баяр, бүх сурагчдын баярын өдөр болж байна. Энэ сайхан өдөр болж байгаа хүүхд сурагчдаа, бүх сурагчдаа бүгдэнд нь Эрдмийн их амжилтыг хүсье. За Эрдмийн өргөөг түгээс энэ сайхан шамдрын энэ өргөөнд ажиллаж амжирч байгаа хүмүүстээ 20 жилдээ болж байна. Энэ бол миний дөрөв дэх төгсөл. Тэргүүлэх зэрэгтэй ням гэрэл таныг түгээс энэ сайхан шамдрын амжилтын өргөөнд хүндэтгэлтэйгээр өрье. Хөл нийлүүлж байгаа учраас ажилт нь амжилт Монгол улсын хүндэт иргэн болж ажил амьдрал нь өвөрлөж өдрөг байгаасаа гэж хэлээрэё. Төрөлцөн сургуультай нутгийн аваргууд спортын сургууль өнөөдөр Эрдмийн баяр, Хонхны баяраа нийт төгсөгчдийн дунд зохион байгуулж байна. Тэгээд төрөлцөн ирсэн эцэг эхчүүд, багш ажилчид, нийт хүүхдүүдтэй бага ангиасаа дунд ангидаа төвсөн суралцж байгаа, дунд ангиасаа ахлах анги руугаа төвсөн суралцж байгаа 12 дугаар ангиа төгсөж байгаа нийт төгсөгчд болон Хөсгөл аймгийнхаа Мөрөн сумын бүх төгсөгчдөө төрөлцөн сургуультай нутгийн аваргууд спортын сургуулийн захирлын өмнөөс бас баярын мэнд төргөж цаашдынхаа сурлаг урлаг спортод өндөр амжилт гаргахыг хүсэн өрөө. За 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүд маань амьдралынхаа бас алтан замд хөл тавьж байгаа оюутны ширээ ажлын байрлуу бас одоо энэ хүүхдүүд маань ингээд өөр өөрсдийнхөө чиглэлээр явна. Тэгэд нийт хүүхдүүдтэй
болон эцэгчүүдтэй өнөөдрийн мэнд дүргэж 12 дугаар ангиа эсэлтийн ерөнхий шалгалт, улсын шалгалтад амжилттай өгч өөрсдөө хүссэн мэргэжлэр сонгосон сургуулаа бас авч амжилттай суралцаж аймаг орон нутгийн сургуулийнхаа нэр үндийг гаргасан одоо ирээдүйн үсгэлийн түүчээ болсон хүүхдүүдтэй ажлын амжилт, амьдралын сайн сайхан хүнийг хүсэн ерөөё. Эрдэнэ баяраа тэмдэглэж байгаа одоо өнөөдөр их баяртай байна. Төрөлсөн сургуультай нутгийн аваргууд спортын сургууль өнгөрсөн жил амжилт төтөл ариун байлаа. Олон улсын тэмцээн, дэлхийн тэмцээн уралдаануудаас алтан мөнгөрөл медалуудыг авлаа. Аймаг орон нутгаас зохион байгуулагдсан олимпиад уралдаан тэмцээнүүд ба багш ажилчид, багш хүүхдүүд маань бас амжилттай сайхан оролцож амжилт төтөлийн эзэд болсонд бас талархаж байна. Тэгээд ирэх 2019-20 оны хичээлийн жилдээ бол төрөлсөн сургуультай нутгийн аваргууд сургууль 10 жилийн ой төхөж байгаа. Энэ ажлынхаа өрөөнд бодит цаасан төлөвлөсөн ажлууд байгаа. Тэгээд нийт төвсгөлчүүдтэй баярын мэнд хүргье. Сургуулийн өндөр амжилтыг хүсье. Нутгийн аваргууд сургуулийн хувьд спортын сургууль энэ чухгаараа спорт болон бусад төрлөөр хүүхдүүд ихээхэн амжилт гаргаж байгаад талархан Эрдэмийн баярын үеэр шагнаж урамшууллаа. Нутгийн аваргууд сургууль энхүү 9 дахь төгсөлтөө амжилттай төгсөглөө. Мөн өнөөдөр 7-р дээд сургуулийн харья математик гадаад хэлний гүнзгийрүүлсэн сургалттай ерөнхий боловсролын сургуулийн Хонхны Баяр болон Цагаан Толгойн Баяр боллоо. Энэ талаар мэдээг хүргье. 7-р сургуулийн хувьд 1-12 ангийн бүх хүүхдүүдийг хамруулан Эрдэмийн баяр хийж байгаагаараа онцлогтой байлаа. Математик гадаад хэл бол хүүхдүүдийн хувьд ирээдүйд эзэмших мэдлэгийн их үндэс болтгороо давуу талтай байдаг байна. Тиймээс гүнзгийрсэн ангуудад хүүхдүүд илүү амжилттай суралцаж байгааг дурдж байна. Сайн байцгаана уу. Намайг 7-р сургуулийн 12-р ангийн сургуулийн улам байна. Эхгүй тань сургуулирсан бүх эцэгчүүд болон багш сургуульчдаа энэ өдрийн мэндийг хүргэж Эрдэмийн баярыг тэмдэглэж байгаа бүх эрхэм дүүнэр 1-р ангийн байгууллагын эзэмш бүх эрхэм дүүнэртэй бүгднийн сургуулийн өндөр амжилтыг хүсье. Мөн 5-р ангийн төгсч буй бяцхан дүүнэртэй бас улам болом их өндөр амжилтыг хүсье. Энэ чацуу төгсөх ангийн ахлах ангийн найзуудтай болон хөсөл ангийн бүх ангийн төгсөх ангийн сурагчдтай эсвэл ерөнхий шалгалтаа амжилттай өгөөд хүссэн сургуулаа хүссэн аваарай гэж хүсэн өрөөё. Сайн байцгаана уу. Намайг Хад Дотрын Бямсрын гэдэг. Би 7-р сургуулийн 12 дугаар ангийн сурагч. Миний гаргасан энэ жил амжилт гэвэл Мазал олон улсын уралдаанд төрөл медаль авсан. Тэгээд Пицгийн олимпиадын 2-ын даваанд улсын 2-ын даваанд төрөл медаль хүртсэн ийм амжилт гаргасан байгаа. Миний нэр Дашаан цагаас Юлиан Сэрч их бат жаргал гэдэг. Би 1-р ангид төгсөх гэж байгаа. Тэгээд 2-р байна. Тэгээд би одоо ингээд 2-р ангид амжилттай байна. Тэгээд манай ангид амжилттай сурцараа гэж хэрэвсэгийн. Намаг хонгорт үл гэдэг. Би 1-р ангид сурагч. Тэгээд сургууль гарах маш гоё. Эрдэм нам сураал. Хамгийн гол нь багштай баярлаа. Бидний эрдэм нам сургаад бас үсэг үсэнд маш их баярлаа. Хамгийн гоё ханд нандин сайхан дэвтэр хичээлийн чухал хэрэгцээ хизээч бидний тустай. Хазаач хүн суухгүй бол хандаа минь хугасчихна. Их дэндүү гамгүй байл дэвтэр минь хугасчихна. Итэнгил багштай баярлаа. Тэр Эрдэмийн баяраа тэмдэглэж байгаа 7-р сургуулийнхаа нийт төгсөгчд болон Хөсгөл аймгийн нийт төгсөгчд эрдэмт багш нартай Эрдэмийн баярын халуун мэндийг хүргье. Би 7-р сургуулийн Монгол хэл уран зохиолын багш Баярсахан байна. Манай ангийнхан 12 дугаар анги амжилттай төгсөж байна. Тэгээ манай хүүхдүүд энэ жил амжилттай дүүрэн байлаа. Аймгийн физикийн олимпиадын хүрэл медаль, аймгийн одоо гар бөмбөгийн тэмцээний мөн хүрэл медаль, мөн одоо математик цаг санны 2-р арийн шагналт сурагч гих мэтлэн олон амжилтыг бүтээж чадсанараа бид өнөөдөр бахархаж байна. Ингээд энэ сургууль нь багшийн хөгжилд суурилсан хүүхэд бүрийн оролцоог хангаж ажиллах хүүхдийн хөгжих боловсрох таатай орчин бүрдүүлэх гээд хийж бүтээж байгаа цаашид зорж байгаа олон ажил байгааг хэллээ. Мөн 1-р ангийн хүүхдүүдийн эцэг эхчүүд ирсэн. Тэгээд хүүхдэд дэмжиж, хүүхдийн юу сурч мэдсэн, юу хийж бүтээж чаддаг болсон, бүтээлүүдтэй танилцаад баяртай байгаа гэж бодож байна. Тэгээд 1-р ангийн хүүхдэд тэгээд одоо англи хэл мэдээлэл технологи хичээлэг илүү төлхөө орж байгаагаар бол сургууль бас нэлээд амжилттай яваа. Энэ тийм бас мэдлэг эзэмших хүүхдүүдийн суралцах сонирхол
ядаргаа эцэг эхчүүдийн энэ тал дэмжиж тусалж байгаа эцэг эхчүүдийн бас сэтгэл ханамжид нэлээ нийцтэй байгаа юм гэж энэ ингэж бодож байгаа. Тий, энэ хичээдэг юм. За мөн гавьяатаас орж байгаа нь бол мэдээж сурах арга барил, ялангуяа монгол хэл бичиг, за унших хөгж, за мөн одоо математикийн хичээлийн олон аргаар бодлыг тэр чадварууд эзэмшүүлсэнд нь эцэг эхчүүд их таалагдж байдаг. Эцэг эхчүүдийн дэмжлэг дор сургуулийн үйл ажиллагаа амжилттай явагдаж байна. За энэ сургуулийн бас нэг онцлог нь багш боловсон хүчнүүдийн өндөр мэргэсэн энэ чиглэлээр олон жил ажилласан туршлагатай. За хүүхдтэй ажиллаж сурсан гэд давуу тал онцлогуд байна. Энэ хичээлийн жилд тус сургуулийн биологийн багш Сэрэн Очор улсын эрдэм шинжилгээний шилдэг илтгэлийн уралдаанд дэргүүн барьж ажилласан. Физик технологийн хичээлүүдээр амжилт гаргасан хүүхдүүд олон гэд энэ жил ололтоор дүүрэн байсныг хэлж байна. Мэдээллийн хөтөлбөр Эрдмийн баярын мэдээллээр үргэлжилж байна. Дараагийн мэдээ хүргэе. Бадрагийн нэрэмжит улсын тэргүүний дэлгэр бүрэн цогцлбор сургуулийн Эрдмийн баяр амжилттай боллоо. Өдгөө 95 жилийн нүрийг үзэж олон арын сурагчдыг төгсгсөн тус сургуулийг 12 дугаар ангийн 112 хүүхэд төгсөж байна. 95 жилийн түүхтэй Бадрагийн нэрэмжит дэлгэр мөрөн цогцлбор сургуулийн 5 дугаар ангийг 265 хүүхэд, 9 дугаар ангийг 165 сурагч, 12 дугаар ангийг 112 сурагч тус тус төгсөж байгаа юм байна. Энэ талаар. За өнөөдөр дэлгэр мөрөн цогцлбор сургуулийн хувьд 5 дугаар ангийг 265 сурагч, 9 дугаар ангийг 165 сурагч, 12 дугаар ангийг 112 хүүхэд ингээд суралцаж зогс шатны төвшингийн суралцаж төгсөөд Эрдмийн баяраа хийж байна. Энэ Эрдмийн баярын хувьд бол өнөөдөр бид нар хүүхдүүдийн ярьж байгаа сүүлчийн анхны баяр боловч өнөөдөр бид нар амьдрал дуудсан одоо суур боловсрал дуудсан, бүрэн дүнд боловсрал дуудсан, амьдралын их сургуул дуудсан ийм сайхан анхны хонхны баяр яа гэж одоо үзэж сургууль хамтдаараа төгсж байгаа сурагчдаа бидний төгсж байгаа багш нар эцэгчүүдэд баяр хүргээд энэ баярыг хамт олонний баяр болгон тэмдэглэж байгаа үлээ. Энэ сургууль маань одоо 2018-аас 19 оны чилийн жил одоо маш их амжилтаар баян сайхан жил байлаа. За Ахмад багш нар маань бас энэ баярт хүрэлцэн ирсэн. Ахмад багш нар маань Ахмад багштай Мегмэрсэр багш маань дэлхийн шатрын хошоо авраг болсон амжилтаар бидний баярт одоо хүрэлцэн ирж бас бид бүхэн хүндэтгэл үзүүлж байгаа. А мөн энэ сургууль маань улсын олимпиадад 6 медаль авсан. За математикийн багш Дорн Зав, математикийн багш Зоригт Баатар багшийн бэлтгэсэн. А 10-ын байнгын сурагч Батсамбо, 9-ын байнгын сурагч Ус Олднаар математикийн олимпиадаас мөнгө хүрэл медаль авсан. За сэтгэл чадварын олимпиадаас 12-ын байнгын сурагч Инхчин хүрэл медаль авсан. Физикийн олимпиадаас 12-ын байнгын сурагч Бэлэг Сайхан хүрэл медаль авсан. За технологийн олимпиадаас 12-ын байнгын сурагч Ням Тулг алтан медаль авсан. Ийм сайхан амжилтаар багш сурагчид маань 18-аас 19 оны чилийн жилийн Эрдмийн баяраа одоо бид нар бахархалтайгаар тэмдэглэж байна. Эрдмийн баяр бол суур болон бүрэн дунд боловсролоо эзэмснээр цаашид ихтэй сургууль суралцаж ажил хөдөлмөр хийх нийгмийн өндөр хариуцлагатай зөв иргэн болохын үндэс болдог. Тиймд Эрдмийн баяр бол хүүхдүүдийн хамгийн дурсамжтай сайхан өдөр байх учиртайг хэлж байна. Эрдмийн баяраа ингээд тэмдэглэж байгаа надад сайхан санагдаж байна. Тэгээд ер нь ангийнхандаа Эрдмийн баяраа сайхан тэмдэглэлээрээ тэгээд шалгалтандаа сайн өгөөрэй гэж хэлмээр байна. Тэгээд ингээд мандалах сургуульчдаар ингээд шагнуулсаа сэтгэл их дүүрэн байна. За энэ жилсний 12 дугаар анги төгсөгчдөө бүгдэнд нь хонхны баярыг мэд хүргэе. Ингээд цаашдаа эцэгчдийн өрхийн шалгалтаа сайн өгөөд хүссэн сургуультай ороорой. За би хамгийн сүүлийн хамжилтыг хэлчих үү. Улсын сэтгэл чадвар ялан гэдэг 3 дугаар тавны хүрэл медаль. Энэ хаа. Бүх нийт төгсөгчдөө хонхны баярыг мэд хүргэе. Тэгээд өдөг хүртэл сурч боловсруулалт хийсэн аав ээж багш нартай бүгдэнд нь хайртай шүү. Ангийнхандаа бас хайртай шүү. За үеийн өмнө багш төгсөж байгаа бүх хүмүүстээ баярын мэнд. Тэгээд үе тэнгийнханд болон одоо болгож байгаа хаврын шалгалт амжилт хүсье. Бидэнтэй хамтаас үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэн мэдээллийг их суулжаад 7038 84 41 дугаарын утсанд ирүүлэх боломжтой. Та бүхнийхээ маргаашийн ажилд амжилт хүсье. Баярлалаа.